Тэгэхээр өнөөдөр Монгол Улсад сэтгүүл зүйн салбар үүсчихсэний 106 жилийн ой тохиож байна. 1913 оны өнөөдөр шин төл химийн бичиг сонин анхны дугаараа гаргасан нь Монголын хэвлэл мэдээллийн салбарын эхлэл гэж үздэг юм. Баярын энэ өдрүүдээр за сэтгүүлчид хөдөлмөрлөх эрхийг хамгаалах нь сэдвэр хэлэлцсэн байна. Өнөөдөр хэвлэл мэдээллийн салбарт ажиллаж байгаа 5000 орчим сэтгүүлч ямар ч хуульгүй орчинд ажиллагаа гэж Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэл дүгнэж байна. Сэтгүүлчийн их сурвалжаа нуух эрхийг хэрвээ хуулиар баталгаалаа өгчих юм бол тийм ээ олон нийтийн мэд хэрхийг хангахын тулд мэдээл олж авах тэр одоо асуудлыг нь илүү их тод илүү нээлттэй болгочих юм бол иргэдийн мэд хэрэг хангагдчих. Үүний тулд хэвлийн эрхчлөөний тухай хуулиа нэм төрөнд яаралтай шинжилэн батлах ёстой. Зөрчлийн хуулиас тэр 6-21 буюу сэтгүүлчийг мөнгөн торгуулаар айлгаж байгаа, цензурдж байгаа энэ зүйл заалтыг хасах ёстой. За нөгөө талд нь одоо өргөн нэвтрүүлгийн хуулиа бид нар батлах ёстой. Дээр нь сэтгүүлчдийн нийгмийн хамгаалал хангалтгүй хөдөлмөрлөх орчноо сайжруулах чиглэлээр нэгдэж чадахгүй байгааг үйлдвэрчний эвлэлийн төлөөлөл шүүмжиллээ. Харамсалтай нь энэ 4-5 жилийн хугацаанд бол манай сэтгүүлчид одоо нэг дугаар одоо эрх ашигаа хамгаалах үйлдвэрчний эвлэлийн зохион байгуулалтанд орох энэ асуудлууд бас миний хувьд бол одоо хойрог хандаад байгаа болов уу гэсэн ийм одоо дүгнэлттэй явдаг. Гэхдээ манай хэвлэл мэдээллийн ажилтнууд сэтгүүлчдийн хувьд бол энэ тулгамдсан асуудлаа шийдвэрлэхэд тулгарч байгаа юм бэрхшээл нь олон байгаа учраас бас энэ эрхээ эдэлж чадахгүй байна гэж одоо миний хувьд бол дүгнж явдаг. Нийгмийн хамгаалал хангалтгүй хууль эрх зүйн орчин бүрдээгүй өнөөгийн нөхцөлд Монголын сэтгүүлчид дөрөвдөг засаглалын үүргээ биелүүлэхэд хэцүү. Гэвч 106 жилийн түүхтээ салбарын төлөөлөл иргэдийн мэд хэрхийг хангахын төлөө чадах хэмжээнд ажиллаж байна гэж хилцүүлэгт оролцогчид хэлж байсан юм.